Замана сурчлахыг саршиний баярын өдрийг тохиолдуулн төргөөс мас нэвтрүүлгүүдээ бэлтгэн хүргэсээр байна. Тэгэхээр одоо л яг үстэй цай нэвтрүүлгийн маань зураг авахдах гэж байна. За үстэй цай нэвтрүүлэгт маань төргөөс сумын өндөр нарст нь за оюун дэлгэрэгч маань бас оролцохоор бэлэн болоод байгаа маа. Тэгэхээр бас оюун дэлгэрэгчийн гадаа ирээд бид өхөн за одоо нэвтрүүлгээ яг эхлүүлэхээр орох гэж байна. За саршины баярт зориулсан үстэй цай нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгэхээр бид өхөөл сая төргөөс өмд ажилласан талаараа би ярьсан. За оюун дэлгэрэгчтэй бас энэ төргөөс сумын одоо энд амьдарч байгаа хүмүүс ямар онцлогтой цай уудаг тийм ээ. За сүйтэй цайгач үстэй цайгаа одоо чанах хоорондоор бид хоёр бас хууч хөөрэх юм аа. Тэгэхээр бас энэ хөө нэвтрүүлэгт бас анхаарлаа хандуулж байгаа үзэгчтэй ба шүү баярлаа. Тэгэхээр за тэгэхээр оюун дэлгэрэгчийн хувьд бас насаараа төргөөс өмд амьдарч байгаа. За багаасаа бас тоглож өсөж амьдарсан нутгэн тийм ээ. Тэгэхээр бас одоо гавайныхаа амралтанд гарцсан байх. Тэгэхээр ямар ямар одоо ажлууд хийж байв тийм ээ. Бас тэр ажлынхаа тухай яриач өөрийнхөө тухай бас танилцуулаад эхлэх үү тийм ээ. За цаагаас чанхаас өмнө хоёлоо нэг жахаа ярилцъя. За. Баярч нь одоо Өвс аймгийн Төргөн сумын Уугуул иргэн. Аа тэгээд магнасаа их хагаартар өсөж болжсэн. 7-р амьд үхсэд Улаанбаатар хотын оногоо хааны дунд сургуулийг багын их хөрөгч мэрэгчлэр төгссөн 1970 он. За тэгээд төгсж ирээд Төргөн, Сагал, Давсан сумуудад нийтийн 20 гаруй жил ажилласан. Тэгээд бас ном төр улс нийтийн байгууллагад 10 жил ингээд нийтдээ улс гаруй жил ажилласан. Сүүлд нь одоо мал чиншил, өрхөөхтэй тагаа нийлж хийж байлаа. Одоо тэгээд амралтандаа сүмийн тавтал амтарч байна. Очицгээ хараад. За тэгэхээр хоёлаа бас нэвтрүүлгийн маань яг одоо онцлог гол зорилго нь гэвэл одоо за энэ сайхан настан буурлынхаа үгийг цай чанах зуураа бас одоо тооч залуу үедээ хүрэх байдаг л да. Тэгэхээр бас хоёлаа цайгаа чанан бас ярилцъя тийм ээ. Тэгэхээр бас яг одоо за цай чанахаас өмнө хоёлаа бас нэг зүйлийг ярилцъя. За төргөөс өмнөхний хөвчлөл нь бас яаж одоо цайгаа ууж ийн энэ одоо нутгийн одоо цайны онцлог нь бас үү. Манай Төргөн сумын чинь цайны онцлог ирээсэл бол энэ манай Дөрвөт далайн хааны хошууны уламжилж ирсэн цайгаан л одоо өгж байгаа. Манай Дөрвөгийн энэ ялангуяа манай Төргөний нарын сумуудын чинь цай чинь бас онцлогтой шүү дээ. Ер нь одоо улстай нэртэй энэ Дөрвөгийн одоо шархал цай гэсэн ийм төвхтэй, домгтай ийм цай уудаг. Ийм л улсууд одоо ер нь Дөрвөгтэй. Миний хувьд бол бас олон одоо сумдаар явж бас олон ээж бүрээд нартай ярилцж бас үгийн бас уламжилсаар явж байна л да. Тэгэхээр яг одоо жишээ нь Үлгийн сум гэхэд одоо ногоон цай ч гэдэг юм уу, Завхан сум гэхэд одоо ногоон цай бас өөр өөрөөр ингэж сүүлж чанж байна л да. Тэгэхээр Төргөн сумын хувьд одоо яаж чанд я хараараа эхлэх чанд юм уу? Манай Төргөн сум чинь бол цайг нь хараар чанддаг ба. Манай энэ хаан хошууны одоо утм өксхааны усууд чинь болохоор сүү ус нь бол зэрэг хийгээд зэрэг хий чанддаг. Тэгээд одоо бидний чинь уус хэргэлдэг цайны гол үтээгдэх юм бол ерөөсөө гөрч ногоон цайг аль хэрэгэлдэв шүү дээ. Их хөвчлэн зүгээр ертийн үед. Тэгээд цайг бол одоо ялангуяа урчин үед бол улаан янзын цайнууд ирж байгаа нэмжлэгээний зориултаа жирж байна. Ян төрийн цай мэдэрч байгаа. Тэгээд одоо тухайн шаардлагатай өөртөө тохирвол одоо тэр цай мэдээ хэрэгэлдэх. Нэг бол хэрэгжилж байгаа цайндаа бас байгаа юм шиг байна л да, тийм ээ. Сүүлийн үеийн хэр чанартай цай мэдэрч байна. Сүүлийн үеийн цайнууд бол яг уу одоо ер нь энэ урсын гөрж ногоон цайг гүйцдэг цай ер нь байдгүй болов уу гэж би хувьдаа бодоод байдаг шүү дээ. Тэр их л голд бол уусчлан л уудаг. Зүгээр одоо тэр бол миний хувийн л сонирхол юм да. За тэгэхээр хоёлаа цайгаа чана тийм ээ. За.
хөмс сумынхны хувьд одоо бас яг одоо усаа хийгээ сүйлээд чамд гэсэн тийм ээ. Сүйлээд чамд. Аа. Тэгээд усаа хийчихээ тэгээд сүгэн дээрээс нь хийгээ. Сүйд бас их өчнө бай, тийм ээ. Сүйлээ бадруул одоо жоохон ихтэй жоохон багаар нэг хийдэг багчаа. Тийм. Энэ цагт панцурч багчаар бас нэг амт суртаа болж идэг нэг уурцлах. Тэгээд ихтэй нэг жоохон дараа нь өөрийн бас нэг сүрийн багцар хийгээд тэгээд нэг уурцлаж аваад тэгээд дахиад удаа сайхан нэмээд сүрийн жоохон нэмэх шаардлагатай болохлаар сүрийн нэмээд. Би одоо багсаар хийгээд хэлчихлээ нэг чинь. Тиймэрхүү шиг бүтэлтэй хөрөв бас. Энэс сүрийг бас оруулаад. Давс хийхэд бас үчир байна уу? Давс хийхэд бас үчир байна. Харин энэ чайндуудаас төгсгөлд нь сүрд нь давс хийдэг гэж хэлдэг. Тэгээ миний хувьд одоо төрүүлээд жоохон хийчихдэг нэг биш нь. Тиймэрхүү юу тавас. Жоохон амтан амтанд нь бас юм болж байгаа байх л гэж бодоод байдаг байхгүй юу. Тэгээд яг яагаад хийчих. Гүрч ногоон цай. Гүрч ногоон цай. Тэгэхээр танаа нутгад бас одоо цай ургадаг гэж бас ярьцдаг юм лээ тийм үү? Тийм, манаа нутгад цай ургадаг. Энэ цай ховрдуу одоо байх үедээ сүүлийн үед бид нар чи одоо нөгөө зах зээл шилжсэн ер мэрэд оноо их чинь тэр цайг түгэж авч байла. Энэ кит цай дэлгэрсэн одоо энэ гүрч ногоон цай тохром чи ийм өвчлөж бид нар ховрж ийм өдрөд тэр цай түгэж авч бас хэрэгжилж гисэн. Тэр хэр амттай байдаг вэ? Тэр их айтайхан амттай шүү дээ. Бас тий. Тэр зүгээр гүрч ногоон цай гүйцэхгүй ч гэсэн ямарч хэмэр цай ногоон гүйцэхгүй. Одоо яг миний хэрэглэнд бол бас. Тэр их тань хэт цайнаас дээр. Хэт цайнаас дээр. Аа. Тий. За тэгэхээр таны хувьд одоо бас манай нэвтрүүлэг бол одоо цай чанхаас гадна цай буслах хоорондоо бас хөвчлөнө аа тийм ээ хүмүүс. Тэгэхээр таны хувьд одоо ажлын гараага хаанаас эхлчихв? Бас сагал суманд бас ажиллаж исэн гэсэн. За түрүүнд бас ажиллаж исэн гэсэн тийм ээ. За би ихтэй сургууль өгч ирээд Төргийн сумын уугставаар гээд юм хүний багын чи алсан. Эхэлж амьдлийнхаа гараа эхэлсэн. Тэгээ төрөвөнд нэг 2-3 жил ажиллаад сагал руу шилжээд сагал сумдаар 10 жил ажилласан. Түүнээсээ давсд сум руу шилжсэн бас. Тэгээ давсдд очиад 4-5 жил ажиллаад тэгээ түүнээсээ төргөнд шилжиж ирсэн лээ. Төргөнд шилжиж ирээд бас мэрэгжлийн ажилласаа өөр энэ намын байгууллагын ажилд орж тэгээ Я 6 жил хийгээл тэгэл одоо энэ өөрчлөж шинжилтийн цагийн эдийн засгийн нийгмийн шин тогтолцооны шинжилтийн үеэр гэж шийдсэн да ингээд нэгтэй 30 жил ажилласан. Намын ажилд оролцсоохдоо сурал мөрөлд аа тэр одоо энэ социалист нийгмийг халаж бид нар чинь зах зээлийн нийгэмд одоо шилжсэн энэ шилжилтийн үеийн тэр чухал Монгол ардын намын чин үзэл баримтлалыг боловсруулдаг тэр намын онц их хурл гэдэг юм да 1990 онд явлаа тэр үед одоо тэр намын Монголоор тэр үед ч Монгол ардын хувьсгалт нам гэж ирсэн шүү дээ. Тэгээд тэр намынхаа одоо энэ эдийн засгийн зах зээлийн нийгмийн улс төрийн намын улс төрийн одоо үйлчлэл баримтлал нь Монгол ардын намын үйлчлэл баримтлал юм. Ямар үйлчлэл баримтлалаар одоо бид нэр цаашаа явах вэ гэдэг тэр одоо үйлчлэл баримтлалыг боловсруулахад бас тэр үед оролцож өгсөн. Ингээд манай аймагаас чинь 40 төлөөлөгч оролцсон гэнт ганц юм ихтэй. Одоо миний би тэгж өгч ирсэн юмсэж ирсэн байхгүй юу тэгээд бас тэр үгээрээ би бас бахархаж байт юм аа. Манай өвгөн чинь манай өвгөн бид хоёр чинь 1970 онд бид хоёр айлтрах болсон юм. Тэгээ 6 хүү төрлөө. Тэгээ 6 хүүхдээ маань ингээд бүгд арай тустай. Та гэр бүлтэй, ажилтай амьдралтай юм болоод явцгааж байна. Өвгөн маань 95 онд ингээд чиний шалтгаанаар болгон болсаа. Тий, манай өвгөн чинь бас насаараа л ирэл. Тэгээ гэрч гадаагаа гэж сан юм мэрэгчлэн оо цоот хийх нэг мал нэмчих
систем ажилладаг юм байлаа. Тэрээс үүдээ бас ном төр олон нийтийн байгууллагад алба ашиж чагаад тэгээд өвчнээ шалтгаанаар юу яасан юм аа. Тэгэл тэгээд одоо энэ хэдэн хөвчүүдийг борлуулдаг боловсруулдаг гээл зүтгэл одоо бий чинь. 95 оноос хойш одоо яг таны одоо гэрийн хүнийг өмнөж явах тийм ээ нас орж явах дээр таны хідүү хөвгт толгойд авсан юм байна. Нэг л хөвгт толгойд авсан байна. Бас 5 хөвгтэй ганц. Тий, 5 хөвгтэйг одоо би хийхэд ямар ч асан. Тэгээ төр 70 гашж байгаа ч илсуд байна. Хувь арай хөдөлмөр ихтэй явж байгаа ажилгүй байна. Тэр халууд ямар ч асан. Үйлгэн хөвсдөг атал. Гүйсдгсэн болвол гэж бодож байгаа ш та. Гүйсдгсэн байна. Тийм ээ. Тэгэхээр хөр хөвгтэй юм бас таны ачааг бас мэдж байгаа хаа. Тэгэхээр эхлээсээ бол одоо ээж хаа чиг бол хариулж дийлэхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас яг тус дим болоод явж байгаа хэрэг ч удаж чинь. Тэг чинь аа. Тэгэхээр танай герт орж ирээд бас нэг зураг бас нүдэн дээр туссан л да. Тэр 69-д хажууд нь одоо тав өрөө зогсчихсан. Аа тэр юу? Аа. Тэр зургийнхаа талаар. Сагс сумын эмгэлт ажиллаж явах та. Тэр УАЗ 469 гэдэг маркийн машин бүр анх энэ манай Өвс аймагт ирж явах Сагс сумд номер 1 хуваар илгэсэн байхгүй юу? Тэгээд тэр машиныг аваад хумаа гэдгийг болооч та бид. Тэгээд тэр анхных юм баг. Баг гэж ер нь анхны машин болох тэр. Ийм маркийн ийм хэлбэртэй машин яг эхэлж ирж явах юм. Тэр зурх. Тэгээд бид нэр кредит дуусах юм юу гэв. Тэгээд нэг авахулчихсан. Тэг зурх. Ажил мэргэжлийн онцлог гэж байдаг тийм ээ. Тэгэхээр яг хөдөө одоо ажиллаж байгаа багийн болоод одоо яг сумын төвдөр ажиллаж байгаа юмчсэр маш их ачаалттай байдаг. Холгийн дуудлага нь явдаг юм. Ажилтаа тийм ээ. Тэгэхээр ажил мэргэжлийнхаа онцлогийн талаар бас. Социализмын үед чинь одоо бидний үед чинь тэр багийн юм чи юу морь юу. Машин техник гэнэ тэр чинь тэр бид байхгүй шүү дээ. Дандаа морьор. Нормын долоо морьтой байлаа би. Долоо морьороо нэлжлүүлэл явдаг байлаа. Удаа ч нь одоо сайхан боллоо л да. Тэгээд энэ хамгийн холдоо одоо хэдэн километр ч 100 км явуу шүү дээ. Тэр чинь Бургастан тавиас хаа байсан хот гашуун нь одоо тэр бөхмөр нь тэр чинь их бөхмөр орж үсдэг байлаа айл үуч бас тий. Тийм үед тэгж өгж байлаа үед тэр баригата жиж явах гэж яалаа. Тэгээд түүнээс үүд явах вэ? Сумын төв шилжиж ураад бас ишээ юм чи нэгэн гогжаа тэр хэр арай ус ингээд амар юм чи өсөө дивчээд боловсраад ингээд гогжаад чин их бас удлын бас айтайхан болоод ингээд ирэхлээч мас яг шал өөрөл болж байгаа байхгүй юу. Одоо л багийн эмчлэр одоо ганц мотоциклтэй эргэлт хийж чадахгүй байна гэдэг юм зүйлийг яриад байна л та. Одоо маш их шалтгаан шалтгаан тоочж байна. Тэр бол шалтгаан. Дээр үйд мөрөөр яваад болж исэн юм шүү дээ. Судаа тэр нэг муцхи хэл өгч гсэн байж ахт яагаад юугч болдгоо. Аа. Ерөөсө тэр бол шалтдаг. Тэр одоо зүгээр одоо чай уцуж цаа цаа дэврэлээ тийм ээ. Чай уучих. Одоо ингээд би сайн нөгөөд нэг багцэр сүү хийгээд нуслахчихсан. Одоо энэ дээр нэг чайг нэр чайг одоо санах тус маань амт та болж өгдөг л да. А шинэ самарч. Тэгэл энэ гашуун уудгын гэж уухан идэгийн ахиухан хэрэг. Шингэн уудгын чинь идэгийн багцэр хэрэг. Тэгээ ер нь шинүүгийн сүү цайныхаа идэ. Тэр одоо нэг бүх холцнуудаан их сайн жуурийн л одоо сайн тааруулхлаа чинь цайчл гоё амтлаг л болж өгдөг л. Тэгээ одоо нэг жоохон сүүнийг ч гэсэн би. Сүүнэм тэгээд ганцхан энэ юу цай биш л одоо сүүгийн үед чи ер нь юм дэрэн төр бүрийн цай мэт багч илж шүү дээ. Одоо юм чигээрээ сүрүүлэлтэй цай мэт байна. Одоо энэ цай чин тэгээд юм зэрэг юм холж чан нус. Энэ зөвхөн энэ гөрж ногоон цайгаас гадна төр бүрийн цай мэт тэгээд энэ дэр чин одоо чатарганы би зүгээр энэ болохоо зүгээр чатарганы юу хийж байх шаар. Эн шаар чинь бас их хэрэгтэй. Эний чинь одоо тгийгэл уугаад байхдаа юм. Өвлийн үйлрэлд болчих юм. Өвлийн үйлрэлд эн чинь ханиад гэрээ бямзрын юмнаас сэргийлдэг байдаг.
За тэгээд одоо эмчилгээний зорилттой нөхөс нь мохон шүү, антитан шиг байна, нэрчин байна. За тэгээд чихэр буяа байна. Чаан тэгээд хэрэгжих юм бол. Зорилт их хөрөн бол энэ санаа мэдсэгт ургаж байгаа ах тийм ээ. Нохоо шүү. Байдаг байдаг. Хий шээ. Бүгд байна шүү. Чихэр буяа гэж. Одоо даарсан зарцсан ч юм уу тэр бөөр мөөр нь үлдсэн ч юм уу. Тэвэрхүү тохиолдолд чинь энэ цайгийг чинь сайхан шарт тусанд хуураад эхлээд цайгаа хуурж агаад тэгээд сүүгээ хийгээд буцалгаад дахиад дээрээс нь усыг хийгээд жоохон цай хуурч уугаад тэгээд нөгөө нухан хошуу тэхэн шиг одоо нөгөө өшөө холдог ямар ургамлууд байд юм тэрэгэн хийгээд хэрэглэх талаар чинь тэр чинь ямар нэгэн эм цан хэрэглэхгүйгээр л тэгээд зүгээр болчих жил яах байхгүй юу. Баруу аймгуудын цай их онцлогтой гашуун гэж яригддаг тийм ээ. Тэгэхээр яг энэ одоо хүүтнэс ч юм уу бас цагаараа онцлогоос шалтгаалж бас ийм цай хэрэгэлдэг байхгүй юу? Энэ чинь цагаараагийн эрсдлээс уур амьсгалтай манаа нутгах чинь. Тэгээд одоо жоохон илчлэг, колорлог одоо тийм мэдээш үүшин одоо хоол хүнсэн ч гэсэн. Хэрэгэлж явахгүй бол энэ цагаараагийн чинь энэ хүүтнэс ширэн уур амьсгалтай чинь нөгөө бие нь одоо эсрэг үүсчтэй болж чадах чадвар бас сулдаж байдаг байх л гэж боддё. Тэр чанараараа бид нэг юм их айхтар удаа жоох юм гашуун гэж юм уу удаа. Одоо энэ холсохчуд юм хөргшөө бол ийм цайр хуур хэрэгдэг байх л та ер нь баг. Бараг цай ууж хэрэгжилж байгаа шүү дээ. Залуучууд маш сүүлд одоо цайнд их цайнаас гарнаа тийм ээ. Цай бас их тархалуулж байна гэж бас яриад байна л та. Тэр бараг цай тархалуулдаг. Цай тархалуулдаг гэдэг бол худлаа гэж үзэж байгаа би. Ер нь одоо энэ сүйтэ цай бол хүмүүд бол маш их шинтэй жаалтай. Энэ бол торгалуулдаг байдлаас байхгүй. Ерөнхийдөө байхгүй гэж ойлгодог юм. Одоо нэг сайхан гашуун цай чанад өвчлөл одоо өдрийн үйл даа нэг. Өдрийн үйл даа штэ. Ялангуяа малта малчинхэн болвол өвлээд нэг сайхан таарсан одоо сүйтэ. Тэгээд тийм гашуун хийхгүй штэ бас. Тэр сайхан чанад нэг сайн шиг нойр хөрөхгүй ч гэсэн сайн цай чанаад уугаад гэдэг талаар ч нойр хөрдөг л байхгүй юу. Сүүлийн үед энэ ус үүсгэл ойл өгдгийг би бас их уушаадгүй байхгүй. Тэр ер нь мэдхгүй. Ер нь болж байгаа юм болохгүй байгаа юм уу. Тэр чанараараа Монгол хүний ялангуяа Монгол хүн бол Монгол ахуйгийн энэ илдэ утаа хүнсний битэрхгүй нь хэрэгжиж ирүүл байдаг юм гэж л одоо би бас эрдэмтмээр гэдэг юм ийг бас сонсч байсан байхгүй юу. Ер нь бол сүүлд харж байгаа тийм их одоо дээр үе хүмүүс гэж ярина. Одоо манай ээж авч юм уу ер нь их бие сайхан байл. Одын цайгаан сүүлийн залуучууд одоо айгүй бие султаа болчих. Тэгэхээр бас хэрэгжиж байгаа бүтээгдэхүүндээ байна уу? Одоо их таны үед бол одоо мах гурилтай одоо лавшаа иддэг байсан байх тийм цай. Удаач гэсэн харин энэ Монгол ялангуяа Монгол хүмүүс бол махаа нэгдэхгүй бол ер нь байдгүй юм аа. Илчил ойлгоч ч юм бас. Зүгээр одоо мах их идэдэг тийм биш. Гэхдээ тэр мах их чинь ялангуяа энэ хүйтэс ирвэнүүдэрэлт бол махан би тавьтгэн зайлшгүй хэрэгтэй. Эстек бол нөгөө илч халуур нөгөө дулан ялгарулдаг тэр юмнууд нь бол одоо гарч ирэхгүй л. Тэр чинь ойлгодог шүү. Тэр миний бод. Махан хоолоо тэгэл бас жимс ногоо жимсний тавьтгэн нөгөө амин гэмээр нэгүү баян тэр хоолоо нэгдгүй яах. Ядан уу я сүй цагаан идэ бол сүй цагаан идэ тэгэл биеийн хөдөлгөөн хуур бол ер асад хөнийг ирүүл байлгадаг юм тийм их гэж бодоод ойлгохтой байгаа юм да миний бол би одоо нам сууч чадвал байнгын хөдөлж яадаг гэрцэн усан ч одоо зүгээр нэг топ миний суудаггүй шүү дээ дандаа нэг хоёроо хөдөлж эсвэл одоо нэг сонь нам хардаг ч юм уу эсвэл одоо нэг утсээр бие ирүүлэн барьж уусуудаг ч юм уу ер нэг л одоо Нийтийн зөвшөлтөг. Ер нь залуучууд одоо ер хэр хөдлөмөрлж байгаа гэж санаа. Залуучууд харин хөдлөмөрлж байна ээ. Тийм тань. Хөдлөмөрлөхөн хөдлөмөрлж байна л да. Тэгэхдээ нуда наатны энэ хамаг юм их техник жисэн, технологи жисэн энэ бүх юм ич энэ гараар хийдгөө барыг нэг цахилгаан макталгааны нэг электронор хийж гэдгийг суумал бол. Энэ ч л ерөөсөө тэр хүний биеийн нэрвэл мэндийг аваа өвчих чанал гэж ойлгоод байгаа шүү дээ. Ч
шаг ээж хүнд өгч босо. Зүгээр дүү хүнд бол ингээд өгчих шиг болно. Өөрөө санаастай хүнд бол ингээд хоёр гаралдаад өгнө шүү дээ бас тийм ээ. Миний эгч бол энэ төргийн сумын уугуул иргэн. За миний эгчэд бол их олон сайхан чанар байдаг. Энэ зах зээлийн нийгэмд бол 6% хүүхдийг одоо хүм хийж хүний зэрэг төргөн гэж энэ бол одоо бас кенит санаад багтмгүй том үүрэг хариуцлагыг миний эгч хүлээж ингээд одоо цөмийн одоо гарын ганцганд хөлийн дөрөөнд төрөгсөнд би одоо бас бахархаж баярлж өгдөг юм аа. За миний эгч бол ер нь та эрүүл хамгаалахын сургуульд төгссөн хүний их хэрэг багамж мэрэгжилтэй ийм хүн. За ингээд үүний одоо уламжлаад бас төр захиргааны байгууллагад социализмэд бол миний эгч энэ төргийн сумын намын үрийн орлогч нарын бичгийн дарга гэдэг ийм хариуцлагатай албан тушаалыг хашиж бас одоо тодорхой. За ингээд онц их хурлын төлөөлөгчөөр 1990 онд сумаса сонгогдож ганцхан одоо энэ эмхтэй төлөөлөгч одоо улсын онц их хурлын хурлд одоо төлөөлөгчөөр сонгогдож ингэж ажилласанд би бас дотроо баярлж бархаж явдаг юм аа. Миний эгчийн одоо нөхөр Гончик гэдэг хүн бол энэ манай төргийн сумд бол ардын хөдөлгөөний дараагаар ажиллаж байсан ийм хүн байсан юм аа. Ингээд зах зээлийн нийгэм одоо эхлэхэд анх одоо хуваараа эрхлэх аж ахуй гэдэг аж ахуй бол төрийн сумд анх эхэлж байгуулж тариа тарих энэ төрийн сумд бол тариа тарих гэдэг асуудал бол одоо ерөөсөө бараг байгаагүй. А ин ийм юмыг одоо шинээр сэтд санаачилж тариа тарьж ингэж одоо анх эхэлж одоо хуваараа эрхлэх аж ахуй хөгжүүлэх энэ төрийн сумд одоо энэ хуваар эрхлэх аж ахуйг одоо анх хөгжүүлсэн ийм одоо хүний анхны одоо хүн нь бол манай хөргөн ах Гончик гэдэг ийм хүн байсан юм аа. Манай миний одоо хөргөн ах бол 6 хүүхдийн эцэг одоо Гончик гэж хүн байсан. Ингээд одоо тэгээд улмаар бол одоо Бугаанчик одоо тэр үед одоо худалдаж авчирч манай төргийн сумд бол Гуанз одоо зах зээл энэ одоо Гуанз гэдэг юм бол одоо сумд бараг байхгүй шохон байгаад Гуанз гаргаж одоо уйдлын цех ажилуулж ингэж одоо хуваар эрх аж ахуйг анх үүсгэн байгуулж энэс одоо манай сум бол анх эхэлж одоо манай ах уушлагын их сүр ч юм уу одоо энэ хуваар юм хийдэг одоо ийм усуд их сүрийн одоо тавьж ингэж яасанд одоо би бас баярлж бархаж өгдөг юм аа. За өстэй цай нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр ал оюун дэлгэр ихч маань цайгаа чанаад бид өхнөөс цайгаа амтлаад сууж байна. За тэгэхээр бас оюун дэлгэр ихч маань за төргөн сумын за сайхан ээжүүдийн маань төлөөлөл болоод сайхан энэ нутгийн одоо цайны онцлогийн тухай яриад бид өхөн сууж байгаа тийм ээ. А тэгэхээр одоо цайгаа очлоод за дүүн бас ирээд одоо сайхан ихчийнхээ гарын цайг амтлаад очлоо сууж байна. За тэгэхээр бас та бол сая бол ярианда одоо 6 хүүхтэй гэж дурдсан л да. Тэгэхээр охингүй 6 хүүхтэй гэж хэлсэн. Тэгэхээр хүүхдийн одоо хүүгийн чих хатуу байдаг гэж ярьдэн шүү дээ. Хүүгийн чих хатуу гэдэг. Гэхдээ одоо манай хүүхдэд бол тийм хатуу чихтэй биш ээ. Одоо яах вэ? Яах вэ? Багдаа нэг дүрс гэж болж байгаа юм уу бол тэр аль баг насанд байх юм. Гэж ойлгот юм би. Тий. Одоо эрэгтэй хүүхэд бол тийм гэдэггүй дүрсгүй биш. Ер нь яс юмдар бол маш их амтхал улсууд байд юм шиг байгаа. Тий. Яг харьцаад хандаад ирэхлээр. Эрэгтэй хүн гэж байна. Эрэгтэй хүн. Одоо багта явах үед хүүхэд нас томроод байд өрөөд одоо ингээд ирэхлээр ч тийм л. Бүгд ямар ч гэсэн нийгэмд одоо улс хөдлөмөртөө зүтгээд нэмэрлээ явж байна тийм ээ. Тий.
За тэгэхээр бас одоо таны ард бол энэ нилээд бас юм хийсэн бүтээлүүд байл та. Сайн та бас цай чанжаах 24-аас тэтгэл карлагээ зүгээр суугаагүй юм ярьж байгаа. Зүгээр суугаагүй. Энэ бас ийгээд дандаа эрэгтэй хөвгтөттэй болох учраас бас эдгэрийн чинь бас уранхаа цаорхоо янз бүрийн юм янзлж өгөх барьхаас өгсүүлэл одоо миний зүйч уйдл. Хэр нь одоо багаасаа уйлсан даа би. Тэгээ манай ээж чинь надыг бага байхдаа нас орч гисэн штэ. Тэгээд тэгэж тэр юм уу тэр үл чинь тийм удаагийн шиг дийлэн хувцсан байсангүй. Би их тийм л уйл шийдэж өмсдөг байлаа. Ялангуяа манай хүүхдүүдийн өсөж боож явах үед ер нь одоо дийлгүрт бол тэр биелэн хувц нь бүр өгтөв байдгүй байсан шүү дээ. Эдгээр чинь хувцас гонор бүх юм бид нар бүгд нь уйж өгдөг. Тарифэ зүйд нь уйж өгдөг гэртэл байлаа. Ер нь цонцлуу ураалгаад уйдаг тэгдэг байлаа. За тэр ийгэд уйдаг те яг уу тэгээ уйдаг. Тэгээ тэтгэрт гараад удаа бас ном суудаггүй аа. Ингээд ийгэд гэртээ нь одоо нэг иймэрхүү юм хийгээд. Энэ бэрээ ач үттэн сургуй. Ийм байгаа урчин тойронд нь ийм юм хийж яа энэ чинь Монгол үе уламжил. Бидний нэцэг өвгдөөс уламжлагдчих ирсэн одоо би таахдгүй. Нэг үе бас нэг мартагдах шахлаа шүү дээ. Тэгээ одоо сүүлийн жилүүдэд энэ бол дахиад сэргээгдээд энэ үе соёл маань ингээд бас нэлээд дэмжигдээд орж ирж байна гэж би бодож байгаа байхгүй юу. Тэгээд кийлэг сурах юмс нь. Дижил бодож байгаа нь энэ бол миний анхны би таахдгүй. Бүр анхны. Энэ богт болжгүй байлаа. Одоо энэ их гоё хийч гэсэн юм уу? Энийг өөрөө хэрглэж байна тийм үү? Энийг өөрөө. Энэ анхны хутгаас үүрэгтэй. Одоо ер нь бэрэчүүлийн нэр их хэр сурч байна юм? Бэрэч зүгээр шүү дээ. Одоо нэг их барих юм даа яах вэ? Энэ утсыг чинь одоо ингээл зархад чи одоо хідэн төрөг зах зээлд худалдаалт гэдэг нь маш үнэтэй байт юм л шүү дээ тийм ээ. Нэг нь хідээс хідэн төрөг. Одоо мойт нурд чинь бол гайгүйс удаа бол 100 ширх утас 20 мянгатай. 15-аас 20 мянгатай шүү дээ. Ер нь зардах юм бол Яруу хуваараа зүгээр суудаг юм жийм ээ. Миний хувьд нэг их зарах барих нь гол биш лөө яах вэ тэгээд. Бас хөөхтүүдтэй юм сурах тийм ээ. Хөөхтүүдтэй юм сургуй, хөөхтүүдтэй нэг багаж гэсэн миний ээж хийж өгсөн билээ гэд нэг юм ингээд гэрт нь байж ятхаа. Гэж бодож ил нэг иймэрхүү юм л хийгээд байна. Эмэгтэй хүн гэж одоо яг мөнгө олохтой биш л дээ тийм ээ. Ядаж одоо гэртээ нэг одоо дэвсгэр дэвсдэг хүүхдийнхээ уранхаа цоорхоог ойд өгчих юм чадвартай ах хэрэгтэй тийм ээ. Тэр чадвартаас би ерөнхийдөө чинь бас нэг ингээд амд явах хугацаанд дан. Өөрийн одоо ойр тойрныхаа хүмүүс гэр бүл өрхөө гэдэг. Орчин тойрны одоо хэн байдгийг. Тэр үндэ ер нь өөрийн гэсэн нэг уран зайтай. Нэг тодорхой нэг уран зайтай байгаад байжгаад тэгэл одоо тэр явах цагтаа явчих юмсан гэдэг юм л чэйжинд боддог байхгүй юу? Тэр уран зай гэдэг дотор чинь маш олон юм хамрагддаг үсттэй. Одоо тэр ажиллаад ахугаас өгсөндөө зан айл тэг одоо цэвэрч боловсн юм байж гэдэг юм. Одоо ямар юмч байд юм ирэн тийм ээ. Ерөөсөө күнээ бүхий л амьдралын бүх агуулах бүх юмнууд л одоо багтэн шүү дээ тэрэнд. Бүх зүйлийг нь хангаад өгөх биш тийм ээ. Хангаж өгөх. Биелэн ханх өгөх биш. Чадвартай суралцсан жоохон суралцуулах юмсан. Та нар надыг хараад одоо ингээд би яаж күн чи юм заагаа сурдг юм уу? Күнээ хийч гэсэн юм их хараа сурдыг. Гэж л хэлдэг л одоо энэ манай энэ хөвгтөт. Күний хийч гэсэн юм чи яагаад күн хийч болдог? Тийм ээ. Тэд бид тэрийг авьяас бидний тэгж сурахч гэсэн шүү дээ. Күний хийч гэсэн юм яагаад хийч болдог? Тэгэл гэдэг. Баг байхд одоо бидний чиний ээж мэж тэр машины наад юм суугаад юм уу гэдэг. Тэгвэл эвдэ хайчих нь сааша бай. Күнэ хийч гэсэн юм хараа сурч гэдэг юм аа гэдэг. Тэгэд одоо их чинь бол заалах сураагүй хар сурсан, кий сурсан. Ерөөсөө л одоо сурсан гэд хэлчихнэ л одоо тэгээд. Ямар ч юм шиг өөрийнхөө хэмжээнд ингээд хийгээд тэгээд. Яг. Таны хувьд бол одоо охингүй гэсэн тийм ээ. Тэгэхээр бас хүний одоо охтуудаар бас хүүхдээ хийгээд амьдарч байгаа. Ирчүүлд маш 6 юмыг бас таарч 6 дээр одоо 6 миний ок. Тэгээд эдрээгээ бас нэг гэлээ. Хүний дайтай бас нэг. Яг юм их нэг чөлөөтэй болгоч гэдэг өөрийг. Эмэгтэй хүний өрөг юу байдаг? Эрэгтэй хүний өрөг нь юу байдаг? Тэрийг нэг ойлгоод мэдэрч гэдэг, мэдж гэдэг, хийч гэдэг. Болгочхийн төлөөлөлд ингээл. Тэгэхээр танаас бас нэг зүйл асууя л да, тийм ээ. Эмэгтэй хүн гэж бас ямар байх ёстой юм бэ гэдэг асуулт танаас тамаар юм байна.
Юрасын эмэгтэй хүн бол юрасын эмэгтэй хүнээс л бих юм шалтгаал. Өрхгэр байлаа гэхдээ тэр өрхгэр өнгөтэй өөттэй байх уу? Хоолтой өндтэй байх уу? Өрх өвт нь ямар янзтай байх уу? Нөхөр сөдөр нь ямар янзтай явах уу? Яаж явуулах уу? Тэр гэрүүлийн эмэгтэй хүнээс л шалтгаал. Би тэгчэл болгохд. Сайхан явуулах уу? Муухай явуулах уу? Тийм учраас өөртөө дүнлэхийгээд над ямар дутагдал байна. Одоо жишээлбэл нэг айлд ураад гарлаа гэж бодох чинь. Тэр айл одоо сайхан цэмбитэл юм ахураагаад юм цэгцтэй янзлаад. Одоо сайхан юм хийгээ тавьчихсан байдаг ч юм уу. Тэрнээс бол хүн чинь сургамж авдаг байхгүй. Йоо энэ айл чинь ингээд хийчих тийм байж шдэг. Би тэгвэл хараад одоо энэ чинь ингээд хийчих. Би ер нь тэгжэл сурсан. Түүнээс үс надад тэр хүн зааж сурах гэсэн байх. Ерэн нэмэгтэй хүнээс амьдрал өөдлөх үү дээшлэх үү ерэн тэгээд бүр томоор харж үзэх юм бол энэ улс орн чинь улсын дайтай улс явах юм уу явах юм уу гэдэг чинь нэмэгтэй хүнээс бүр одоо бүр битэг жил ойлгоод байна. Сум орн нутагч гэсэн ялгаагүй айл өрхөн өнгөтэй өөдтэй тэр эмэгтэй найтайхан аваад цэвэр цэмцгэр өрхөн өнгөтэй жив боловсон гүмөөжүүлээд ер нөхрөө цолоод затаад ингээ явчихвал тэр нэг өрхөөл мянган өрхөөл тэгээ явчих юм тэр сум чинь тэр чигээрээ яв. Тэр аймаг улс тэгээд явна штэ. Тэг жил ойлгогдтолаад. За өстэй цай нэвтрүүлэг маань оюун хэрэгчийн гэрийн хоймроос бас та бүхэндээ үргэлжлэн хүрсээр байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань цаг хугацаатай. За оюун хэрэгчийн маань ярьсан зүйлсээс залуучууд маш их одоо сургамжийг бас авсан гэдэгт бас итгэлтэй байна. За тэгэхээр бас нэвтрүүлгийн цаг маань маш богинохон учраас бас нэвтрүүлгийнхээ төгсгэлт бас танаас нэг юм хүсмээр байна. Тэгэхээр одоо залуучуудаа бас юу гэж хандж хэлмээр байна. Бас сургаалаа хайрлаач та. Одоо залуучуудаа ярихад за ягэд зүгээр сумур нутгийнхаа хэмжээнд ярих юм бол одоо ирж байгаа нухаа жилдээ бүгд эрүүл инк байж ажил хөдөлмөрөн амжилттайлаар ариун дүүрэн байх болтгоо гэгээд ингээд сумынхаа нийт ард иргэд за тэгээд өрхөөхлөөд найз нөхөд тэгээд ахлууд дүүнэр хийсэн ингээд хүсэж явах юм аа нэгдүгээр байж тань. Хоёр дахь тоос ингээд өнөөдөр ингээд NBC телевизийн нэвтрүүлэг над их хүнд итгээд манай гэрт орж ирээд надаас ингээд нэвтрүүлэг авч байгаа тийч их баярлж байна. Тэгээ та нарын цааш тийм ажил хөдөлмөр чинь улам их амжилт үзээл ардан байх болтгоо гэдэг үеэр олег та нартай твшилж байна. Одоо залуучуудтай байж та. Сайн хөдөлмөрлөөч л гэж хэлмээр. Эрүүл инк ба эрүүл ба. Эрүүл ба. Ирүүл байхын тулд яах вэ гэдгийг өөрсдөө оюундаа оюунаа шийдэв. Тэгээд сайн хөдөлмөрлөө юм гэхгүй бай. Өөрсдөө их орнаа хөвжүүлэх юм гэлээ. Өрх гэрээн үед нь ч их юм гэлээ. Ингээ сайн хөдөлмөрл. Бидгээр нь хөдөлгөлээ та. За тэгэхээр өстэй цай нэвтрүүлэг бас энд хүрээд жаргаж байна. Тэгэхээр анхаарал тавьсан үзэгчдэд баярлалаа.